нэг цөөн насны байгууллага хамтран зохион байгуулж байгаа юм. Нийгэмд эерэг хандлага түгээх, холбогдох хууль журамд өөрчлөлт оруулах хэрэгтэй гэж хууль тогтоогчид үзэж байна. Одоо улсын хурлын зарим гишүүний яриаг хүргэе. Тэгээд энэ ажлын байрны билгийн дарамттай тэмцэх төрийн бус байгууллагуудын эвслээс хийсэн судалгаагаар 17-аас 70 насны 654 эмэгтэй 99 эрэгтэй нийтдээ нэг 753 хүнийг хамруулсан судалгаа авсан. Тэгэд энэ 753 хүнийг хамруулсан судалгаа авахад 79.6% нь ажлын байранд бэлгийн дарамт их байдгаа гэж хэлсэн. Би энэ өнгөрсөн хагасан бүсэдэр 3 эмэгтэй найзтайгаа сэлэнг яваад ирсэн тойрогтой. Тэгж яхад дөрвөлээ купенд ороод яг энэ хилцүүлгийн талаар ярьж яхад дөрвөн хүнийх нь 3 ямар нэгэн байдлаар энэ бэлгийн дарамтыг өөр дээрээ амссан байдаг. Тэгсэн хэрнээ тэрүүнийг бас төдийлэн ярьдггүй. За тэгээд зүгээр болно үсттэй гэсэн ийм байдлаар хандаад байдаг. Засгийн газраас одоо дөнгөж саяхан 9 сарын 17-нд их хурлд өргөн мэдүүлсэн зөрчлийн тухай хуульд нэмэлт өөрчлөлт оруулах хуулийн төсөл байгаа. За энэ хуулийн төсөл дээр нөгөө бэлгийн дарамт учруулах гэдэг зохицуулалтыг бас оруулсан байгаа. Тэгэд яг энэ хуулийн төсөлд 5 хуулийн төсөл, эрүүгийн хууль, зөрчлийн хууль, энэ хоёр хуулийг хяна шийдвэрлэх тухай хууль, шүүхийн шийдвэрийн тухай хууль гэд эдгээр 5 хуулиуд яг энэ бэлгийн дарамттай холбоотой асуудлаар хилцүүлгийг бий удирдж исэн. Тэгэнгүүтээ засгийн газрыг энэ бол арайч жоохон доромжилсан хэлбэр болж байна. 100 мянган төгрөгөөр торгоно гэж одоо юу гэсэн үг вэ гэж хэлж исэн. Удаатай. Тэгэхээр энэ зөрчлийн хуулийг нэгэнтээ өргөн барьцсан, тэгээд шинчилсэн найруулга учраас бид нар шинчилсэн найруулганд хийх өөрчлөлтийг хийх зөндөө боломжууд байж байна. Мэдээж эрүүгийн хуулийн одоо 12-ын 4-ыг хөндөөгүйч гэсэн өөр бусад магадгүй энэ хөдөлмөрийн харилцааны хуулийн нэмэлт өөрчлөлтөөр дагалдах хуулиуд нь өөрчлөлт оруулна гэж яагаад эрүүгийн хариуцлага хүлээлэх энэ санкцуудыг оруулах ийм боломж олцоо бас байгаа гэдгийг энд ч хэлье. Дэлхийн улс орнуудад бас мөн эдгээр байгууллагуудын судалгаагаар үзэхээр дэлхийн улс орнуудын нэг 130-аад улс орнд ерөөсө бэлгийн дарамтыг эрүүгийн санкц олгож оруулсан байт юм байна гэсэн судалгаа гарсан байгаа юм. Тэгээд тэр судалгааныхаа талаар маань ч гэсэн одоо энэ манай Эрдэнэ Чимэг маань ярьна баха гэж бодож байгаа. Сэтгэл зүйн нийгмийн ноцтой үр дагавар хор уршигтай гэмт үйлдэлүүдийг зөвхөн зөрчлийн хуулиар шийдвэрлэх зохицуулалт өөрөө бол бас зарчмын хувьд нэг буруу зүйлээ. Тэгэхээр ерөөсөө хүмүүсүүдийн сэтгэл зүйд оюунд нь тархинд нь энүүнийг суулгаж өгөх ёстой. Магадгүй ерөнхий боловсролын дунд сургуулиудад бүр баг болчраас нь өсүүлээд энэ явдлыг огт хүлээн зөвшөөрж болохгүй мэй гэдгийг эрэгтэйчүүдэд, эмэгтэйчүүдэд бүгдээрэнд нь ойлгуулах ёстой. Магадгүй бид нар зөвхөн эрэгтэйчүүд дарамт учруулад байдгийг яриад байж байгаа. Тэгвэл тэрүүн дотор бас эмэгтэйчүүд дарамт учруулж байгааг үгүйсгэхийн аргагүй. Тийм тохиолдолд нэлээд л байдаг. Тэр үеийн хил хууль сахиулах байгууллагууд дээр гарч байгаа судалгаануудаас даргаийнх нь эхнэр нь хүртэл дарамт учруулдаг тохиолдлууд бас байдаг. Энэ нь өөрөө ерөөсөө л нэг нийгэм тэр аяараа яхавдээ ажилтай байх юмсан, амьдралаа залгуулах юмсан гэд нөгөө дарамтад орсон хүн маань хандах газарчгүй ийм нөхцөл байдалтай орчдөг. Тэгвэл бид нар зөвхөн ажлын байрны бэлгийн дарамт юм уу, төрөл бүрийн дарамтын асуудлын талаар ярьж хахад энэ хоёр талтай процесс. Магадгүй бид нар зөвхөн нэг талаас нь хараад ээж магадгүй. Зөвхөн удирдах ажилтан албан тушаалтан доор ажиллаж байгаа ажилтандаа ямар нэгэн дарамт учруулаад байгааг хэлж идэг. Гэтэл ажилтан ажил олгогчдоо дарамт учруулдаг тохиолдлууд ч зөндөө байдаг. Тэгээд ажлын байр дарамтгүй орчин юм нээлттэй хилцүүлгийг бас санаасан зохион байгуулж байгаа хүний эрхийн дэд хорооныхоо дараа оюун дээр тус талхлаа илэрхийлье.
Тэгээд энэ ажлын байрны дарамт, бэлгийн дарамт гэдэг нь сүүлийн үед нийгэмд их олонний анхаарлыг татаж энэ чиглэлийн далд байсан мэдээллүүд ихэд ил болж хүний эрхийн талаар бас тодорхой ахиц төвчлүүд гарч энэ орчин босрунгуй болгох ийм эрэлхийллүүд одоо бүх одоо субъектүүдийн зүгээс идэвхтэй юм өрнж байгаа. Яг энэ цаг үед энэ хилцүүлэг зохион байгуулагдсараа онцлогтой юм аа. 2015 оны 12 дугаар сарын 15-нд батлагдсан Монгол Улсын Эрүүгийн хуулийн тусгаан анги 12-ийн 4-р дөрөвт бэлгийн дарамт учруулах гэдэг гэмтрийг анх удаа хууль тогтоогчид санаачилж батлуулсан. За харамсалтай нь уг хууль маань хэрэгжилгүй 2017 оны 7-р сарын 1-ний өдөр хүртэл нэмэлт өөрчлөлт орох хэрэгжилтэнд хойшлох замаар энэ эрхцээ орчин маань хэрэгжилгүй байж байгаад 2017 оны 7-р сарын 1-ний өдрөөс эхэлж үйлчилж эхлэхдээ энэ 12-ийн 4-т заасан бэлгийн дарамт учруулах гэдэг энэ зүйл заалтыг өөрчилж хууль тогтоогч баталж гаргасан. Энд байгаа олон эмгтээчүүд, хүний эрхийн чиглэлээр үйл ажиллагаа явуулдаг хүмүүс, гадны судлаачид, эрдэмтэд бас энэ дээр шүүмжлэлтэй хандж байгаа зүйлүүд бий. Би энэ дээр тухайн үед ажлын эсхийг ахалж ажиллаж байсан хүний хувьд хэд хэдэн зүйлийг бас та бүхэндээ хэлье гэж утсан. Нэгдүгээр 12-ийн 4-ийн 2-р зүйл нь эрүүгийн хуулийн хүчинд хэмтргийн ердийн бүрэлдэхүүнтэй яг давхцсан. Өөрөөр хэлбэл ажлын байрны бэлгийн дарамт учруулж бэлгийн харьцаанд оролцсон тохиолдолд энийг хүчингийн хэмтр гэдгээр зүйлчлэхээр эрүүгийн хуулийн тусгай ангийнхаа хүчинд хэмтргийн энэ 12-ийн 1-ээрээ зохицуулаад явсан. Тэм учраас хууль тогтоогч юу гэж үзсэн бэ гэхээр ийм нэг төрлийн харилцааг хоёр зүйл заалтаар зохицуулж ийм давхардал үүсгэж болохгүй гэдэг ийм зохицуултаар 12-ийн 1-ээрээ зүйлчлээд ингээд одоо ч гэсэн явж байгаа. Одоо та бүхэн